50 сая уу? 120 сая уу? Эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний дотроо. Та ирдэ 559 994 төлөөд 3 төрлийн 4D, 640 литрээр оролцсон. Бургаас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Дохирол даваа аваг баасан гараг бүр сэрэг телевизээр явагдана. Та өөрөөр барилах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглох хоч амьдралаа өөрчил. Бацхан үзэгчдээ та бүхэнд 3 дахь өдрийн тоглолтын мэндийг хүргэе. За тэгэхээр өнөөдрийн тоглолт 4D-ийн 3 дугаар зэргийн хонжуур, 2 дугаар зэргийн хонжуур, 1 дугаар зэргийн хонжуурыг эхлээд тодруулна. Уламжлалсараа. За 6 D-ийн 3 машин ажилласны дараагаар 6 D-ийн машин ажиллана. За хамгийн сүүлд буюу 5 дахь машин бол 120 сая төгрөгийн хонжуурын эзнийг тодруулах машин ажиллах болно. За ингээ хамгийн ихний машин буюу 4D-ийн 3 дугаар зэргийн хонжуурыг тодруулах машиныг ажилуулъя. 40 бөмбөлгнөөс 4 бөмбөлгийг гарч ирнэ. За энэхүү 4 бөмбөлгийг алдаагүй зөв бүгэлсэн таасан тэр хүн өөрийнхөө бооцоод 500 дахин өсгөж авна. За ингээ хамгийн ихний бөмбөлөг 1 дугаартай бөмбөлөг байна. 1 дугаартай бөмбөлөг байна. Дараагийнх нь 2 дугаартай бөмбөлөг байна. 2 дугаартай бөмбөлөг байна. 1 2 За 3 дахь нь 6 дугаартай бөмбөлөг байна. 1 2 6 За 4 дахь бөмбөлөг 1 За ингээд 4D-ийн 3 дугаар зэргийн хонжуурын машинаас гарч ирсэн 4 бөмбөлөг та бүхэн сайн харцгаагаараа 1 2 6 1 1 2 6 1 Та яг дарааллын дагуу зөв таах юм бол таны бооцоо 500 дахин өсөх юм байна. За 4D тоглож байгаа үед бол таны тавих хамгийн бага бооцоо 500 төгрөг байна шүү. За ингээд бүгдээрээ хамтдаа одоо 4D-ийн 2 дугаар зэргийн хонжуурыг тодруулах машиныг ажилуулцгаая. За яг адилхан зарчмаар явна. Гэхдээ 4D-ийн 2 дугаар зэргийн хонжуур 1 3 болоод хоорондоо бооцоо нь хэд дахин өсөж байгаагаар ялгаатай байгаа. За 4D-ийн 3 дугаар зэргийн хонжуур дээр 500 бол 4D-ийн 2 дугаар зэргийн хонжуур дээр таны бооцоо 1000 дахин өсөх болно. Хамгийн ихний бөмбөлөг 4. За 4 дугаартай бөмбөлөг гарч ирсэн байна. Хамгийн ихний бөмбөлөг 4. Дараагийн бөмбөлөг тэг. Дараагийн бөмбөлөг тэг. За 2 дахь бөмбөлөг тэг дугаартай байна. За 3 дахь бөмбөлөг 3 дахь бөмбөлөг 2 дугаартай юм байна. 2 За 4D-ийн 2 дугаар зэргийн хонжуурын 4 бөмбөлөгний хамгийн сүүлийнх нь 1 дугаартай бөмбөлөг байна. За 4 тэг 2 1 гэсэн бөмбөлгүүд гарч ирсэн байна. За энэ 4 бөмбөлгийг та яг дарааллын дагуу зөв таах юм бол таны бооцоо 1000 дахин өсөх болно. 4 тэг 2 1 За бүгд харж амжсан байх гэж найдаж байна. За харин одоо 4D-ийн 1-р зэргийн хонжуурыг бүгд хамтдаа яаж тодорхойг нь харъя. 40 бөмбөлгнөөс 4 нь гарч ирнэ. За машиныг ажилуулъя. За 4D-ийн 1-р зэргийн хонжуур 4 бөмбөлөг гарах ёстой. 4 бөмбөлгийг яг алдахгүй зүр тааж чадах юм бол таны бооцоо 2000 дахин өснө. Хамгийн ихний бөмбөлөг 8 байна. Үзэгчдээ харуулъя. 8 дугаартай бөмбөлөг хамгийн дөрөвөнд гарч иржээ. 8 4D-ийн 1-р зэргийн хонжуур хамгийн ихний бөмбөлөг 8 байсан бол 2 дахь бөмбөлөг 1 дугаартай бөмбөлөг байна. 1 4D-ийн 1-р зэргийн хонжуур 8 1 За 3 дахь бөмбөлөг 9 дугаартай бөмбөлөг байна. 9 За 4 дахь бөмбөлөг 1 За өнөөдөр бол 1 дугаартай бөмбөлгүүд бас их олон гарч ирлээ. 81 91 гэсэн тоо байна. За ингээд
дөрөвдгийн 1-р зэргийн хонжуур. 8 1 9 1. 8 1 9 1. За ингээд өнөөдрийн дөрөвдийн тоглогчдын тоглолт энэ хүрээд өндөрлж байна. За мэдээж 5 дахь өдөр бол дөрөвдгийн тоглолт дахиад явагдах болно. Тэгэхээр 1 дахь, 3 дахь, 5 дахь өдөр болгоны 17 цаг 30 минутанд та сувга C1 дээр тааруулах юм бол үндэсний лотерейн одоо үзэгч болно. За магадгүй өөрөө тоглох юм бол бас нэг тоглогч нь олно шүү. За харин одоо 6D машиныг ажилуулъя. За 6D бол хамгийн багадаа 1500 төгрөг хожино. За хамгийн их нь бол 50 сая төгрөг хожино. Одоогийн байдлаар 50 сая төгрөг хожсон байхгүй байгаа. Гэхдээ сая 500 мянган төгрөг хожсон хүн бол байгаа. За эхний бөмбөлөг 7. Эхний бөмбөлөг 7. За үзэгч маань 7 дугаартай бөмбөлгийг харж байна. За хоёр дахь бөмбөлөг дахиад 7. Хоёр дахь бөмбөлөг дахиад 7. За энэ дотор 60 бөмбөлгийн дотор 6 ширхэг 7-гийн тоотой бөмбөлөг байгаа. За үүнээс 2 нь гараад ирлээ. За 7 дараагийнх нь тэг. 7 тэг. 7 тэг. За дөрөвт бөмбөлөг. Дөрөвт бөмбөлөг 8. 7 тэг 8. 7 тэг 8. За 5 дахь бөмбөлөг маань 4. 4 дугаартай бөмбөлөг байна. За 6 дахь бөмбөлөг. 6 дахь бөмбөлөг. 6 дахь бөмбөлөг тэг. Тэг мөн байна. Тэг. За ингээд 7 бөмбөлөг гарч ирлээ. Яг энэ хүн 6 бөмбөлөг гарч ирлээ. Энэ хүн 6 бөмбөлгийг яг дарааллын дагуу зөв таасан тэр хүн 50 сая төгрөгийг эзэн болох юм байна. За ингээд бөмбөлгнүүд харж байгаа байх. 7 тэг 8 4 тэг. 7 тэг 8 4 тэг гэсэн 6 бөмбөлөг гарч ирсэн байна. Яг дарааллын дагуу та зөв тааж чадсан бол 50 сая төгрөг таныг хүлээж байгаа. Тэгэхдээ татвар 40% очдог гэдгийг бити мартаар. Ерөөсөө мартчихлахгүй шүү. Бүх хонжуур дээр яг адилхан шүү. За бид нэр 120 сая төгрөгнийхөө машиныг яг одоо ажилуулъя. 120 сая төгрөгний хонжуур одоогийн байдлаар бол тодорхой байгаа. За 120-ын дараагийнх буюу 12 сая төгрөг бас одоохондоо тодорхой байгаа. За хамгийн ихнийх нь 12 дугаартай бөмбөлөг байна. За 7 ширхэг бөмбөлөг гарч ирнэ гэдгийг анхаарах хэрэгтэй. Хамгийн ихнийх нь 12. 12. За үзэгчд маань дэлгэцэнд харж байгаа бох 12 дугаартай. Түүний дараагийн бөмбөлөг 25. 25. Одоогийн байдлаар 12 25 гэсэн дугаартай бөмбөлгүүд гарч ирсэн байна. 12 25. За түүний дараагийнх 17. 17. 17. Дараагийнх нь 39. 39. 12 25 17 39. 22. 22. 12 25 17 39 22. Дараагийн бөмбөлөг 34. За эхний 6 бөмбөлөг. Яг энэ хүү 6 бөмбөлгийг дараалал харгалзахгүйгээр зөв таавал 120 сая төгрөг болж байна. За ингээд өнөөдрийн бонус бөмбөлөг. Өнөөдрийн бонус бөмбөлөг 38 дугаартай бөмбөлөг байна. За 42 бөмбөлөгнөөс 7 бөмбөлгийг нь амжилттай гаргаж ирлээ. За ингээд бөмбөлөгнүүд дэлгэц дүүрэн харагдаж байна. За 12, 25, 17, 39, 22, 34 гэсэн эхний 6 бөмбөлгийг дараалал харгалзахгүйгээр яг зөв тааж чадах юм бол 120 сая төгрөгийн хонжуурыг хожих болно. За ингээд өнөөдрийн бонус бөмбөлөг 38.
За үзэгчдээ 3 дахь өдрийн маань тоглолт энэ хүрээд өндөрлж байна. За 5 дахь өдрийн тоглолтоор уулзтлаа баяртай. Гэхдээ манай нэвтрүүлэг 1 дахь, 3 дахь, 5 дахь өдөр болгоны 17 цаг 30 минутаас Синий телевизээр шууд та бүхэнд хүрж байгаа шүү. За баяртай. 50 сая юу? 120 сая юу? Эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний дотроо. Та ердөө 550 994 төлөөд 3 төрлийн дөрөвдий Зугади 642 литрээр оролцсон. Урвас 6 төрлийн конжурын эзэн болох боломжтой. Догор даваа аваг баасан гараг бүр Синий телевизээр явагдана. Та өөртөө барилах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглох хоч амьдралаа өөрчил.